Худалдаа хөгжлийн банк нь Германы хамтын ажиллагааны нийгэмлэгтэй хамтран Монгол улс дахь жижиг дунд бизнес эрхлэгчдийг чадваржуулах, тогтвортой санхүүжилтийн үр хэмжээг сайжруулах зорилгоор чадваржуулах хөтөлбөрийг эхлүүлжээ. Уг чадваржуулах хөтөлбөр нь 2 дахь жилдээ хэрэгжиж байгаа юм. Монгол улсын тогтвортой хөгжил болон ногоон ирээдүйдэд чиглэсэн жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих, санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлэх зорилготой. Хөтөлбөрийн хүрээнд жижиг дунд бизнес эрхлэгчдэд зориулж бизнесийн үйл ажиллагааны төлөвлөлт болон борлуулалт, маркетингийн бодлогыг оновчтой тодорхойлох, брэнд хөгжүүлэлт, гэрээний эрх зүйн ойлголтыг нэмэгдүүлэх, зээлд хамрагдах боломж, төсөл бэлдүүлэх зэрэг цогц сургалт, семинар уулзалтуудыг зохион байгуулахаар төлөвлөжээ. Бид бүхэн одоо энэ жилийн хувьд бол илүү харилцагчтайгаа илүү ойр байж хүртээмжтэй байдлаар бол хамтран ажиллах зорилгоор манай банкны харилцагч бус харилцагчдыг ч гэсэн одоо нээлттэйгээр урьдсан. Тэгэхээр энэхүү арга хэмжээ маань улам бүр одоо өргөжинд хэлж хамтарч ажиллаж байгаа бизнес эрхлэгчид маань ч гэсэн энэхүү сургалтанд маань одоо зорион ирж бол явж байгаагаар бол онцлогтой байдаг. Мэдээж сургалтын агуулга бол яг төсөл бичиж эхлэхээс төслийг дуусгах хүртэл эцсийн бүтээгдэхүүн гарах хүртэлх тэр дунд хууль эрх зүйн зохицуулалттай холбоотой бүх одоо менежмент, брендинг бүх цогц байдлаар сургалтууд явна. Сургалт маань 3 сарын хугацаанд бол үргэлжилнэ. За өнөөдрийн одоо сургалт маань 90 харилцагч ямарсан бүртгүүлсэн байгаа. Худалдаа хөгжлийн банкнаас цаашид олон улсын банк санхүүгийн байгууллагуудаас тогтвортой зорилт их усврыг татан төвлөрүүлж, жижиг дунд бизнесийг санхүүжүүлэх, харилцагчтай чадваржуулах, тэдний бизнесийг өргөжүүлэх замаар зах зээл дэх жижиг дунд сегментийг тэлэх зорилго тавьжээ.